За, Галзуу кино сувагтаа тавтай морилцгоо манайхан. Ингээд хэдүүлээ 300 мянгын босхийг даваад гарлаа гэж. Тэгэхээр өдрийн live аар хэлсэн шүү дээ. 300 К-гийн special ээр ярих болсон кино бол 2026 онд гарсан Goat гэх энэ галзуу кино, галзуу animation байна. За, ингэж хэлэхгүй. Гэх энэ галзуу бүтээл байна. Тэгэхээр яагаад 300 К-гийн special дээр энэ бүтээлийг ярих болсон бэ гэдгийг та нар маань мэдмээр байгаа бол өдөр хийсэн live ыг үзэцгээгээрэй. Тэгээд бас тэр үеэр бороо ганц хоёр surprise гэх юм уу да, тийм юм задлсан байгаа шүү. Тэгээд та нар маань үзээгүй бол үзээд сонирхоорой. За, тэгээд муу борооны энэхүү special дугаараа цэвэр шоколадын чөмөг шаржигнан ботрох жигнэмгийн төгс зохицол үлкэр бискримтэй хамтран хүргэж байна. Та нар маань sub аа дараагүй бол sub аа дарцсан бол like дарахтал тэгэл болоо явж байгаа юм шүү. Ингээд хэдүүлээ энэ галзуу бүтээлээ эхлүүлцгээе. За, тэгэхээр бяцхан ишиг Will Harris өөрийн шүтэн биширдэг тоглогч Jade Fillmore-ын аварга том зурагт хуудасны өмнө зураг авахуулахаар байж ядан яарч байгаагаар кино эхэлнэ. Ээж нь хүүгээ хөрдөж алхам бүрийг нь камерт биччихсэн бол сэтгэл нь хөдөлсөн Will Harris нааш цаашаа гүйж дороо бүжиглж сэтгэл хөдлөлөө барьж чадахгүй л байлаа. Jade Fillmore бол Vineland-ын өргөстнүүд багийн түлхүүр тоглогч. Тэгсэн стадионы гадаа очисон хойноо ээж нь хүүдээ гэнтийн бэлэг барина. Хоёулаа ингэж байхаар тоглолтыг стадион дотроос үзвэл ямар вэ? Миний хүүгийн стадионоос үзэх хамгийн анхны роллболын тоглолт. Юу гэнэ? Нээрээ юу? Нээрээ байлгүй яах вэ? Гэхдээ чи завгүй бол үзэхгүй байсан ч болно. Баярлалаа, ээжээ. Маш их баярлалаа. Хайртай шүү, ээжээ. За, ингээд ээж хүү хоёрыг стадионд ороход тоглолт эхлэхэд бэлэн болжээ. Are you ready? Бүх цаг үеийн хамгийн агуу тоглогч хэн бэ? Vineland хотын унаган тоглогч, таван удаагийн бүх одын тоглолтод сонгогдсон Супер од Jet Fillmore. Ингээд талбайд Jet Fillmore-ыг орж ирэхэд стадион даяар шуугиж баярлсан бол Will Harris хүү л ганцаараа үг дуугүй хөшиж орхиж тэр шүтээнээсээ нүдээ ч салгаж чадахгүй байлаа. Би яг ийм болно, ээжээ. Би том болоод яг түүн шиг болно. За, тэгээд тэр цагаас хойш 10 жил өнгөрлөө. Өсөж том болсон Will Harris жижигхэн өрөөндөө шаргуу бэлтгэл хийж байгаа харагдана. Тэр өөрийн шүтээн Jet Fillmore-ийн нэгэн адил хэзээ ч зогсолтгүйгээр бэлтгэл сургуулилт хийхийг хичээдэг байж. Тэр ролл ball буюу сагсан бөмбөгийн од болох мөрөөдлөө орхиогүй ч бүгдээрээ тэрнийг намхан нуруутай учраас амжилттай тамирчин болж чадахгүй гэж бодоцгоож байлаа. Завал гарвал бэлтгэл хийдэг Will Harris нэг жижигхэн цайны газарт хүргэлтийн ажил хийдэг. Тэгээд тэрнийг ажилдаа гарахад байрных нь эзэн үхэр зурсаг тэрнээс түрээсээ яаралтай төлөхийг сануулна. Хаашаа л явна. Бөмбөг залж явдаг мань хүн даргаасаа цалингаа бага зэрэг нэмэх боломжтой эсэхийг асуусан дарга нь өргөснүүд багийг ялалт байгуулж эхэл гэж хэл. Тэгвэл энд цайны газар фанатуудаар дүүрээд манай ашиг орлого ч нэмэгдэнэ. Тэгэж байж л цалинг чинь нэмж чадна дахив гэж хэлчихээд яваад өглөө. Хэдийгээр Jet Fillmore гэгч агуу тоглогчтой боловч өргөснүүд баг нэг ч удаа лигт түрүүлж чадаагүй байж. Тэр бүхэл сүүлийн жилүүдэд баг нь ялалт байгуулахаа бүр больсон учраас фанатууд нь ч урам зориг муутай болсон байлаа. Мань Will Harris цайны газрын дотор болж байгаа үйл явдлыг ганцхан хараад л бүгдийг нь уншиж чаддаг онцгой чадвартай. Үүнд нь дарга нь сэтгэл хангалуун байдаг ажээ. Хөнгөн шингэн Will хүргэлтийн ажлаа маш хурдан хийдэг байсан бол үйлчлүүлэгчид нь ч сэтгэл хангалуун байдаг. Тэр өдөр Will Harris ажлаа дуусгаад найз дээрээ ирж өргөснүүд багийн сүүлийн тоглолтын дундаас үзэж эхэллээ. Тэгсэн баг нь уламжлал ёсоороо бас л хожигдож байна. Багийн fan үүд нь ч Jet Fillmore-т итгэл алдарч эхэлцгээсэн байж. Гэвч Will Harris ганц шүтээндээ хир халдаахгүй. Орой болсон хойно Will бүх ажлаа дуусгачихад сагсны бэлтгэлээ хийдэг байлаа. Ингэхдээ тэр өөрийгөө том стадионд тоглож байна гэж мөрөөдөнө. Тэгсэн бэлтгэлээ хийж байтал тэр талбайг өмчлөөд авчихсан дээрлэхүү нөхөр Гриз ирээд тэрнийг талбайгаас хөөлөө. Орой бүр би чамайг эндээс хөөж явах юм аа. Чи нэг юмыг ерөөсөө ойлгохгүй тийм үү? Давжаа нар сагс тоглох эрхгүй. Би давжаа биш ээ. Би дундаж нуруутай. Тэгээд ч би та нараас хавьгүй илүү чадвартай. Итгэхгүй бол та нарт үзүүлээд өгье л дөө. Тэгсэн цаадуул нь тоож тоглосонгүй. Талбайгаас хөөлөө. Нөгөө талд өргөснүүд баг ч бас ялагдал хүлээж талбайгаас ичгүүртэйгээр гарцгааж байлаа. Фэнүүд нь тэднийг хэзээ ялалт байгуулж эхлэхийг асууж байсан ч Жет тэр асуултанд хариулж чадахгүй л байдаг. Багийн амжилт тааруу байгаад бухимдсан Жет тоглолтын дараа шууд л багийн эзэн Флор руу очлоо. Тэгсэн цаадах нь багийн амжилтыг юман чинээ тоодгүй нөхөр байлаа. Чи багийн эзэн, ямар нэг юм хийх ёстой. Чи миний эргэн тойронд нэг бол үеэ өнгөрөөсөн. Нэг бол юу ч чадахгүй нөхдүүдийг авчраад явахаар бид нар яаж амжилт гаргах болж байна? Тоглогчдын үн дийлдэхгүй байх шүү дээ. Хэрвээ чамд үнэрхэд байхааргүй авьяастай тоглогч байгаа бол аваад ир л дээ. Наадах чинь чиний хийх ёстой ажил. Тоглогчоо зарна уу, багаа зарна уу надад хамаагүй. Зүгээр л ямар нэг алхам хийгээд аль. Энэ үед Уилл завгүй өдрийнхөө төгсгөлд гэртээ ирж байна. Гэвч байрны эзэн нь тэрнийг тосч аваад түрээсийн мөнгөө нэхлээ. Мань нөхөр ч тэрнийг аргалах санаатай шалдаг тоочтол цаадах нь сүүлдээ бүр би олон ам тэжээх ёстой болохоор хэцүү байна штэ энэ ч одоо. Ингэж учраа хэлж түрээсээ төлөхийг гуйна. Нээрээ ч үүнтэй зэрэгцээд байрны эзний зулзагууд гэрээсээ гараад ирцгээнэ. Тэгээд байрны эзэн тэрэнд ганц хоногийн хугацаа өгөөд хэрэв төлж чадахгүй бол байраа чөлөөлөхийг шаардлаа. Чадлаараа хичээж байсан ч амьдрал нь санснаар болохгүй байгаад Уилл бага зэрэг урамгүй боллоо. Тэгээд аргаа барсан Уилл маргааш нь пүүзний наймаачинд очиод хайртай ганц пүүзээ зарна. Энэ үед өрсөлдөгч Магма багийн суперод Мейн тэдний талбай дээр ирчихсэн өөртэй нь халз тоглох хүсэлтэй амьтадтай гудамжны сагс тоглож байгааг тэр олж мэдлээ. Тэгээд Мейний байгаа талбай руу гүйнэ. Уиллийг ирэхэд тэдний дошны овгоор Гриз Мейнтэй тоглож байгаа харагдана. Гэвч Гриз тэрний өөдөөс юу ч хийж чадсангүй. Винландд өөр олигтой сагс тоглож байгаа амьтан байхгүй юу? Аа? Та нар ч Жедтэйгээ таарсан сул дорой амьтад юм шив дээ. Аль вэ? Өрсөлдөх амьтан байна уу? Байна. Хэнд ч Жед болон Вайландын талаар ингэж ярихыг би зөвшөөрөхгүй. Юу вэ? Ямаа юу? Битгий инээд хүргээд бай. Очоод хүүхдүүдтэй тогло. Эсвэл явж зайрмаг ид. Үгүй энэ ч одоо өөр жинхэнэ тоглогч байхгүй юу? Тэгвэл би бооцоо тавья. Энийг сонссон Бэнж тэрнтэй тоглохоор болж түрүүлж 3 оноо авсан нь ялах дүрмтэйгээр тоглож эхэллээ. Тэгээд Уилл тэрнийг гэндүүлж шидээд эхний оноог авч чадлаа. Уурласан Мэйн тэрнтэй жинхэнээсээ тоглож эхлэхэд Уилл ч ур чадвараа харуулж эхэлнэ. За яах вэ? Холоос шидэгч юм биз дээ. Тэгвэл энэ удаад намайг давж гарах гээд үз л дээ. Лигт бид нар ингэж тоглодог юм даа. Одоо чи минийх болсон. Бүүм шакалака. Тэнэг минь чамайг татаж босгох гээгүй байна. Мөнгө авах гэж байна. Баярлалаа. За ингээд түрээсийн мөнгө алдчихсан Уилл ч сэмхэн гэдэсээр гэртээ иртэл байрны эзэн нь гэрийг нь аль хэдийн өөр хүнд түрээсэлчихжээ. За тэгээд Уилл гэрийнх нь гадаа орхичихсан байсан уудтай юмнуудаа үүрээд хоёр найзындаа ирлээ. Тэрнийг ирэхэд найзууд нь өдөр тэрний Мейнтэй тоглосон тоглолтын хэсгүүдийг эвлүүлээд янз бүрийн хөгжилтэй мим хийчихсэн сууж байна. Уилл Мейнд ялагдаж мөнгө алдсандаа мэдээж урам муутай байлаа. Дээрээс нь найзынх нь гэр төмөр замын яг хажууд учраас чимээнээс нь болоод Уилл нойр муутай хонодог. Тэгсэн маргааш нь дүүргийнхэн нь бүгдээрээ тэрнийг таньж мэндчлээд байсанд тэр гайхнаа. Тэгээд ажилдаа иртэл ажлынх нь гадаа нэг томоос том улаан бенз зогсож байлаа. Н одоо ямар алиалагч нь хаалга хаагаад машинаа тавьчаав? Тэр алиалагч чинь би байна. Үгүй та чинь Флоренс Эверсон өргөснүүд багийн эзэн байна штэ. За тэр яах вэ? Ноён Харрис. Би чиний өчигдрийн тоглолтыг харсан. Тэр муу Мэйний шагааг яаж мултлахыг чинь ч харлаа. Интернет даяараа чамайг хайрлаж байна. Тиймээс би бодлоо л доо. Бодох тусам чи л манай багт хэрэгтэй хүн байна гэсэн бодол улам бүр лавшраад байна. Чамайг би хоёр эвэрт юникорн болж чадна гэж бодож байна. Тиймээс би чамд саналтай ирлээ. Өргөснүүд багт улирлын сүүлийн хагаст тоглох 6 дахь тоглогч хэрэгтэй байна. Энэ үнэхээр бодитой болоод байна гэж юу? Жед ч бас тантай санал нэг байгаа юу? Энийг Жетийн санаа байсан гэж ойлгосон ч болно. Чи зүгээр л гарын үсгээ зурчих. Бусдыг нь би зохицуулна. Тэгээд яах вэ? Өргөснүүд багт тоглох юм уу эсвэл эндээ ширээгээ арчаад үлдэх үү? Үзэг өгөөч. Хэн нэгэн бушуухан үзэг өгөөдөхөж баярлалаа. За ингээд мэргэжлийн гэрээнд гарын үсэг зурсан Уилл хөл нь газарт хүрэхгүй баярлана. Ойлгомжтой. Энэ үед өргөснүүд багийн суперод Жет дөнгөж сэрж байлаа. Тэгээд тэр зурагтаа асаагаад сагсан бөмбөгийн мэдээгээр багт нь 6 дахь тоглогч ирэх болсныг дуулаад баярлана. Матроо горилл болов томхон амьтан л байгаасай. Тэгсэн багийн эзэн нь багтаа лигийн хамгийн жижиг амьтан болох ямаа авахар болсныг мэдээд тэр галзуурах шахлаа. Тэгээд шууд бензиндээ суугаад багийнхаа эзэнтэй уулзахаар давхина. Энэ чинь юу болж байгаа? Чи л өөрөө чамайг алтан савар цомон эзэн болоход чинь туслах тамирчин хэрэгтэй гээд байсан биз дээ. Гэхдээ би Яматай тоглож чадахгүй. Тэр чинь намайг гутаана. Энэ багийг, энэ хотыг гутаана. Яриад байгаа Ямаа чинь тэнд сууж байна. Сайн уу? Тоглоод байна уу? Би тэрнийг чинь буйдан дээр сууж байгааг нь хүртэл харсангүй. Тийм байхад талбай дээр байхад нь яаж харах болж байна? Эсвэл би энийг зүгээр зууш болгоод идчих юм уу? Би энэ багийн урт хугацааны амжилтанд санаа тавьж байна. Энэ нөхөр манай амжилт муутай багийг бусдын анхаарлын төвд байхад хангалттай тус болж чадна. Чи тэрнтэй хамт талбайд гарахгүй байж болно. Гэхдээ тэрний нэр манай багийнхан дунд бичигдэж байх ёстой. За, ингээд багийн эзэн Фло тэр хоёрыг хэвлэлийн бага хуралд орохыг тушаагаад өрөөнөөсөө гаргалаа. Уилл ч багаасаа шүтэн биширч ирсэн Джедтэй хамт алхаж байгаадаа өөртөө итгэж чадахгүй л байна. Би тантай хамт талбайд гарахыг тэсэн ядан хүлээж байна. Би юу чаддгаа харуулна. Ганц viral видеотой болсноо их юманд битгий бод. Чамайг Мэйнийг яаж болгож тавихыг би үзсэн. Лигийн бусад тамирчид чамайг амьдаар чинь идэнэ. Мань хоёрыг хэвлэлийн хуралд оролцоход Уилл ширээнийхээ араас арай ядан цухуйж байлаа. Ингээд сэтгүүлчид тэрнээс янз бүрийн л асуултууд асуусанд тулгамдсан Уилл ээрч муурч эхэлнэ. Үүн дээрээс биеийн хүч их шаарддаг. Хадуу ширүүн тоглолттой тус лиг Уиллийг бэртэж гэмтэхгүй тоглож чадах эсэхт нь сэтгүүлчид эргэлзэж байдаг. Джед ч энийг нь үлгэж аваад Уиллийг битүүхэн айлгана. Бид нар тэр эрсдэлийг мэдж байгаа. Уилл гэмтэж магадгүй. Тахир дутуу болж ч магадгүй. Бүр үхэж ч магадгүй юм. Гэхдээ тэр үүнээс хэзээ ч айхгүй. Тэр энэ спортод хайртай учраас талбай дээр амиа тавихаас буцахгүй. Тэгсэн Уилл битүүхэндээ айж эхэллээ. Хадуу ширүүн тоглолттой Мэйний багтай танай баг дахиад тоглоно. Тэр тоглолтод Уилл оролцох уу? Уилл тэр тоглолтыг тэсэн ядан хүлээж байгаа. Тэр Мэйний шагааг булгалсан шүү дээ. Тийм болохоор тэр дахиж тоглохыг тэсэн ядан хүлээж байгаа. Тэр бүхэл Уилл тэрэнд миний бяцхан одоо морь гэдэг хоч хүртэл өгчихсөн. Би ерөөсөө тэгэж хэлээгүй шүү. Хэлсэн. Бас Мэйний дэлэн ширэлцсэн гэж хэлсэн. Би ч санал нэг байгаа. Олон жил лигт тоглосон шилдэг тоглогч Жетээс сэтгүүлчид хэзээ зодог тайлах санаатай байгааг нь асуухад Жет ч зодог тайлах тухай бодохгүй байгаагаа. Аваргын цомыг авахын тулд юу ч хийхээс буцахгүй гэдгээ хэлээд хэвлэлийн хурлыг дуусгалаа. Тэдний багийн дасгалжуулагч Деннис хүртэл Уиллийг багтаа ямар байдлаар ашиглаж болох талаар ямар ч төсөөлөлгүй байна. Тэгээд Деннис тэрнийг хувцас солих өрөөнд аваачаад багийн уулзалтад хурдан ирэхийг сануулдаг. Мань Уилл ч мөрөөдөл нь биелсэнд хөл нь газар хүрэхгүй баяртай байлаа. Тэгээд хувцас солих өрөөний шүүгэндээ ээжтэйгээ авахуулж байсан зургаа тавиад тэг дугаартай хувцсаа баяртайгаар өмснө. За, ингээд удалгүй дараагийн тоглолт болж өргөснүүд баг тектоникууд багтай өрсөлдөхөр боллоо. Тоглолт эхлэхийн өмнө стадионд кисс кам явж амьтад бүгдээрээ сэтгэл өндөр байна. Харин өргөснүүд багийн тамирчид талбайн гадна нэг л бэлэн бус харагдана. Багийн хамгийн хурдтай тоглогчдын нэг Тэмээн хэрүүл Оливия Бург сэтгэл санаа нэлээд тогтворгүй л харагдана. Тэдний багийн бусад тамирчид гэвэл төвийн тоглогч Анаш Ленни Уильямсон, хамгаалагч Хирс Арчи Эверхард, Комодо Лу Модо Олоченко нар байлаа. Тэдэн дээр Уилл Харрис сэлгээний 6 дахь тоглогчоор ирсэн нь тэр. Гэвч багийнхан нь тэрнийг ерөөсөө тоодоггүй. За, тэгээд тоглолт эхэлж Уилл Харрисыг ордон даяар чанга гэгч нь зарлахад фэнүүдийн ихэнх нь тэрнийг хэтэрхий жижигхэн байна гэж чамлж шоолоод тал нь бүүлцгэнэ. Зөвхөн Уиллийн найзууд нь л тэрнийг дэмжинэ. Ихэнх фэнүүд тэрнийг талбайд гараад л шууд гэмтэнэ гэж бодоцгоож байлаа. За, ингээд хоёр баг ширүүн өрсөлдөж эхэлцгээнэ. Мань Уилл ч сэтгэл нь хөдлөөд хэзээ талбайд гарахыг дасгалжуулагчаас асуусанд тэрнийг талбайд гаргах ямар ч бодолгүй байсан дасгалжуулагч тэрэнд тактикийн номоо өгч дуудахаар гараарай гээд суулгачлаа. Хар багаасаа өргөснүүд багийн улаан фэн байсан Уилл ч тэнд байсан тактикуудыг нэг бүрчлэн мэдэж байлаа. За, тэгсэн эхний тоглолтод Уилл талбайд гарсангүй. Багийн эзэн Фло ч тэрнийг удахгүй талбайд гарна гэж хэвлэлийн хурлын үеэр зарлаж. Гэвч дараагийн тоглолтод ч тэрнийг гаргасангүй. Уилл тоглолтыг зөв уншиж багийнхандаа зөвлөгөө өгөх гэж оролдсон ч багийнхан нь тэрний үгийг ерөөсөө тоодоггүй. Харин Фло дараагийн тоглолтод л яг Уиллийг гаргаж түүх бүтээнэ гэсэн юмаа ярьсаар байлаа. Гэвч өргөснүүд баг Уиллийг талбайд гаргасангүй. Харин ч талбай дээрээ гурав дараалсан ичгүүртэй ялагдал амслаа. Тэгээд тэд зочлон тоглолтоо эхлүүлэх ёстой болно. Аялан тоглолтын өмнө Джет уламжлал ёсоороо амралтын өдрөөр амралгүй ганцаарчилсан бэлтгэлээ хийх гэж байтал Уилл ч хүрээд ирнэ. Тэгээд шууд талбайн голын логон дээрээс оруулж эхэлсэнд Джет эхэндээ энийг нь сохор аз гэж боддог. Тэгээд тэр хоёр хоорондоо мөрийцөж бие биенийхээ хийсэн гоолыг дуурайж ээлжигдэнэ. Хашир туршлагатай Джет ч янз бүрийн хэцүү байдлаар бөмбөгөө оруулж байсанд Уилл ч тэр бүхнийг нь алдалгүй дуурайгаад байна. Тэгсэн Джет тэрнийг бага багаар үнэлж эхэлдэг. Удалгүй дасгалжуулагч нь ирээд аялан тоглолтын онгоц 30 минутын дараа хөөрөх гэж байгааг хэлсэнд Джет ч үнэтэй машиндаа суугаад онгоцны буудал руу явлаа. Харин Уилл скутерээ унаад хар хурдаараа давхиж арай хэн нэгэн амжиж очино. Анх удаагаа онгоцонд сууж үзэх гэж байгаа Уилл баяртай байлаа. Онгоцон дотор сэтгэл нь үймэрсэн Оливия хайрцагтаа хэлсэнд толгойгоо дүрээд сууж байсан бол хоёр ихэр охиндоо дарлуулдаг Арчи ч охидоо томоото байлгах гэж үүлээ үзэж байна. Харин анааш Лени туулайнуудаар хүзүүндээ массаж хийлгэж байсан бол дөнгөж саяхан хайрсан гуйжсан Модоо уламжлал ёсороо хачин аашилсаар байлаа. Тэдний хэн нь ч Уиллтэй хамт суухыг хүсэхгүй байсанд мань нөхөр зүтгэж явсаар Жетийн урд суулаа. Тэгсэн үүнтэй зэрэгцээд Мэйн Уиллд зориулаад дисс хийсэн гэсэн мэдээ интернетээр тарлаа. Энийг сонссон Уилл айсан бол багийнхан нь баярлж шууд онгоцны том дэлгэцээр Яманы нулимс гэх клипийг нь гаргана. Чи бэлэн биш ээ. Учир нь энэ бол Мэйний улирал. Миний аягаар дүүрэн чиний нулимс байна. Yeah. Чи өөрийгөө муу залуу гэж боддог. Гэхдээ би чамайг майлтал чинь уйлуулна. Чи муу ямаа, харин би азраг, загалмайлсан эцэг. Би өөрийгөө Пони Сапрано гэж дуудулна. Дараагийн удаа талбайд гарахад чинь чамайг утаа болгож замхруулна. Зоригтой болж үжээд нэмэргүй. Чамайг би хар дарж зүүдлүүлнэ. Харин өнөөдөр чи уйлах болно. Ямааны нулимс, Ямааны нулимс, Ямааны нулимсаа чи урсгах болно. Энийг сонссон багийнхан нь Уиллийг шоолсон бол Уилл үүнд битүүхэндээ хямарлаа. Багийнхан нь ч бүгд чи Ямааны нулимсаа урсгах болно гэж ам амандаа аялсаар тоглолт болох хотын тансаг зочид буудалдаа бууцгаана. Анх удаага тансаг зочид буудалд бууж үзэж байгаа мань Уиллийн сэтгэл ч сэргээд ирнэ. Өрөөндөө ороод хөл нь газар хүрэхгүй баярлалаа. Тэгээд найзуудтайгаа видео кол хийж өрөөгөө гайхуулдаг. Гэвч тэр талбайд гарч тоглохгүй байгаадаа уран муутай байгааг найзууд нь шууд л мэдэрцгээнэ. За sorry байж байгаарай. Брон та нарт гялс галзуу амттай реклам хүргээтгэе. Тэгэхээр муу брон энэ галзуу киног штэ. Цэвэр шоколадан шүмэг, шаржигнан бутрах жигнэмгийн төгс зохицол Өлкер бискримтэй хамтран хүргэж байгаа билээ. Арааны шүлс асгаруулам энэ галзуу амттай Өлкер бискримийг найзтайгаа хуваалцвал бүр илүү галзуу амттай гэж байгаа. Та нар маань тэгээд муу брогийнхон тайлбарыг үзэнгээ Өлкер бискримийг дураараа амтлаарай. Цэвэр шоколадын шүмэг, шаржигнан бутрах жигнэмгийн төгс зохицол. Үлкэр бискрим найзтайгаа хуваалцвал илүү амттай. Дураараа амтал Үлкэр. За Өлкер бискримийг дураараа амтлаад кино тайлбараа үргэлжлүүлцгээе. Алив чи нэг сэтгэл сэргэтэл ганц майлаадах л даа. Юу вэ? Яах юм бэ? Зүгээрээ сэтгэлээсээ нэг сайхан майлаадах л даа өгшөө. За ингээд найзууд нь тэрнийг хөөргөж хамт майлсанд сэтгэл нь хөдөлсөн Уилл ч бүх хүчээрээ майллаа. Тэгсэн майлах дуу нь зочид буудал даяар цуурайтсанд багийнхан нь гайхаж уурласандаа дэлбэрэх шахсанд Жет ч өрөөнд нь ороод ирлээ. Хөөшөө бидний зарим нь маргааш тоглолттой. Тийм учраас наад дуугаа багасга амармаар биш тий. За тэгээд маргааш нь болоход Санкэн Сити хотын төв ордонд тоглолт эхлэхэд Уилл бас л сэлгээнд сууж байгаа харагдана. Хэрвээ энэ тоглолтод тэд хожигдвол өргөснүүд баг тэр улиралдаа плей-оффд оролцох ямар ч боломжгүй болох байлаа. Эсрэг багийн фэнүүд ч тэднээр тоглоом хийж багийн маскот нь жижигхэн ямаа залгаж харуулна. За тэгээд тоглолт эхэлж багууд ширүүн өрсөлдөж эхэллээ. Гэвч тоглолтын төгсгөл хэсэгт эсрэг багийн довтолгооны үеэр Жед хамгаалалт хийхдээ алдаа гаргасан гэж шүүгч үзээд тоглолтыг зогсооно. Энд нь уурласан Жед шүүгч тодтой хэрэлдэж чи наад шүглээ өгцгөндөө чих гээд техникийн алдаагаар торгуулаад талбайг чөлөөлнө. За ингээд Уилл Харрис анх удаага талбайд гарах ёстой боллоо. Талбайд гарах болсондоо тэр хагар талаа баярлна. Уиллийг таньдаг бүгд зурагтаар тэрнийг үзэж дор бүрнээ дэмжицгээнэ. Дасгалжуулагч нь ч тэрнийг битгий олны шившиг болоорой. Нэг шившиг болчвол тэгээд амьдрал чинь сүйрчээ шүү гэж хэлсэнд Уилл ч дургүйцэж шууд талбайд гарлаа. Уилл бол роллболын талбайд гарч байгаа хамгийн анхны жижиг биетэй өвсөн тэжээлтэн. Өрсөлдөгч нар нь бүгдээрээ л тэрнийг давхаргаж чи миний үдээстэй тоглох гэж байгаа юм уу гэж доромжилцгооно. За ингээд тоглолт эхэллээ. Эсрэг багийнхан тэрнийг аюулгүй гэж үзээд ерөөсөө хамгаалахгүй орхино. Will Harris is heading down the court. No, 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 no. Ингээд Уилл эцсийн мөчид амжаад 3-аас шидэж оруулаад багтаа тэргүүллийг авчирлаа. Эсрэг баг нь ч зүгээр байсангүй. Одоо цөхөр Уиллийн өөдөөс ширүүн довтолж 2 оноо авна. Ордон даяар бүгд Мэйний зохиосон Яманы нулимс дууг дуулцгааж байлаа. Энэнд нь шар нь хөдөлсөн Уилл ч багийнхнаа цуглуулад сүүлчийн довтолгоогоо зохион байгуулдаг. Дасгалжуулагч нь тэдэнд бүргэд 24 гэдэг тактик хашгирч хэлсэн ч Ленни Уилл хоёроос бусд нь юу хийх ёстойгоо ойлгохгүй байлаа. За ингээд бүх зүйл Уиллийн нуруун дээр бууна. Уилл ч бөмбөгөө залж ороод эсрэг багийн хамгаалалтыг өөрөө татаж байгаад эцсийн мөчид Леннид хаяж цаг дуусахтаа зэрэгцээд ялалт байгуулж чадна. Ингээд удаан хугацааны дараа анх удаа ялалт байгуулсан өргөснүүд хагар талаа баярлан бүжиглэцгээж эхэлнэ. Бүгд багаа ялалтанд хөтөлсөн Уиллд баярлж байсан бол Жед талбайн хажууд дурамжхан байдалтай сууж байгаад гараад явчихна. За ингээд тэд онгоцондоо сууж дараагийн хот руу нислээ. Сошиалор Уиллийг алдаршуулсан контентууд дүүрсэнд Жед дурамжхан байна. Тоглолтын туршид 33 оноо авсан тэрнийг биш, эцсийн мөчид гоол хийж гоолын дамжуулалт өгсөн Виллийг бүгдээрээ алдаршуулж байгаад тэр дургүй байлаа. Харин багийн бусад гишүүд Виллийг үнэлж эхэлжээ. Тэгээд тэд онгоцон дотроо покер тоглож хөгжилд зохионо. Хамгийн гол нь тэд жетгүүгээр ялалт байгуулж чадсандаа баяртай байлаа. Энэ нь тэдний өөртөө итгэх итгэлд маш хүчтэй нөлөө үзүүлсэн байна. Гэхдээ тэдний хэн нь ч бага плей-офф орж чадна гэдэгт итгэхгүй байлаа. Тэдний дасгалжуулагч Деннис ямар ч эрч хүчгүй байсан бол хирс Арчи хүүхдүүдэд анхаарал тавихаас цааш гарч чадахгүй гэдэгтээ итгэсэн байлаа. Харин Ленни рэп карьерээ хөөх талаар бодож эхэлсэн бол Ролерболын ирээдүйн од гэгдэж байсан ч бүтлгүйтсэн Оливия өөртөө ямар ч итгэлгүй болсон байна. Харин Модо яг яах гээд байдгийг хэн ч ойлгодоггүй. Энэ үед багийн эзэн Фло тэдэн лүү залгаад баяр хүргэлээ. Тэр Жетийн тоглох ёстой байсан сурталчилгаанд багаараа тоглох болсныг хэлэх гэж залгасан нь тэр байлаа. Харин Жет үүнд нь уурлаад явна. Маргааш нь тэд рекламны зураг авалтанд ороход Жет өөрийнхөө барьж яваа бамбарыг Виллд дамжуулж өгдөг хэсгийн зураг авалтыг ерөөсөө хийж чадахгүй байдаг. Учир нь тэр энийг ерөөсөө хүсэхгүй байлаа. Яасан бэ? Жет юу болов? Яагаад гэвэл би бол GOAT. Би одоо ч тоглож байна. Би энэ бамбарыг хэнд ч дамжуулахгүй. Үгүй яах вэ? Зүгээр л реклам штэ. Үүгээр тоглож байгааг ойлго л доо. Чи бол GOAT, харин тэр чинь ямаа. Тэгээд л тэр чи зүгээр л хэлэх ёстой үгээ л хэлчих л дээ. Тэгсэн ч энийг зөвшөөрч ерөөсөө чаддаггүй. Тэрний энэ байдлаас болоод багийнхан нь улам өөртөө итгэлгүй болцгоож байлаа. Үүнд Уилл дургүйцэж эхэлнэ. Та яг яачаад байгаа юм бэ? Яагаад надад уурлаад байгаа юм? Яачаад байгаа юм бэ гэж юу? Чи бол хэн ч биш. Гэнэт энд ирчихэд битгий одроод байгаарай. Таныг алдааны асуудалд ороод гарахад би талбайд гараад багаа ялалтанд хүргэсэн. Бид таныг талбайд байхгүй байхад анхны ялалтаа авч чадсан. Өө тийм үү? Одоо чи супер од болцсон уу? Тэгвэл рекламандаа тогло доо. Би явлаа. Тасалбар зарахад чинь амжилт хүсье. Ингэж Жетийг гараад явчихсанд бүгдээрээ эвгүй байдалд орцгоолоо. Санаа зовсон Уилл ч хойноос нь гараад уучлал гуйж. Энэ чинь ердөө л промо штэ гэж учирлсан ч цаадах нь тоосонгүй. Бүгд өөрийг нь зодог тайлуулах гэж хичээгээд байгаа юм шиг тэрэнд санагдах болсон байна. Гэвч Жетийн машин байрандаа байгаагүй учраас Уилл тэрнийг дагуулад хот дундуур гүйлээ. Олон жилийн дараа Жет анх удаагаа төрөлх хотынхаа гудамжаар энгийн амьтдын дундуур гүйсэндээ сэтгэл нь хөдөлжээ. Тэгээд тэд метронд суугаад явхад Жет олон жилийн өмнө цомын төлөөх финалийн тоглолтод 70 оноо авсан ч шийдвэрлэх шидэлтээ алдаж хожигдсоноос хойш хот нь өөрт нь хайргүй болсон гэж боддог гэдгээ Уиллд хэлдэг. Гэвч Уилл энэнтэй санал нийлэхгүй байлаа. Тэгээд Уилл өөрийнхөө ажилладаг байсан цайны газарт Жетийг дагуулж очлоо. Тэгсэн тэнд байсан амьтад бүгдээрээ Jet Filmer-ыг тэнд ирсэнд нүдэн нөрөө дээрээ гартал гайхацгааж баярласандаа ухаан алдах шахна. Тэгээд тэд бүгдээрээ өөрийг нь чин сэтгэлээсээ хайрлаж хүндэлж байгааг мэдэрсэн Jetийн сэтгэл хөдөлдөг. Тэд нар бүгдээрээ л хар багаас өргөснүүд багийг дэмжсэн байж Jet ч сэтгэл нь хөдлөөд тэдэнд өөрийнхөө сонирхолтой түүхүүдийг ярьж өгнө. Тэгсэн тэнд өөрийнх нь хайгаад олохгүй байсан Филмер нэг пүүз хүртэл байгааг харсан Жет тэр пүүзийг худалдаж авах гэсэн ч цайны газрын эзэн пүүзийг тэрэнд үнэгүй өгөөд савар цомыг л энэ хотод авчрахад болно гэхэд Жет ч зөвшөөрнө. Энэ үеэр сэтгэл нь хөдөлсөн Уилл ч ээж нь тэр цайны газарт ажилладаг байсныг Жетэд ярьж өглөө. Ээж нь тэрнийг ролерболын тамирчин болно гэдэгт эргэлзэлгүй итгэдэг байснаас гадна чи зүгээр нэг тамирчин болохгүй. Чи энэ тоглоомыг өөрчилж чадна. Тиймээс томоор мөрөөд гэж үргэлж хэлдэг байж. Гэвч хэдэн жилийн өмнө ээж нь хүндээр өвчлөөд өөд болсон байна. Тиймээс Уилл уйдхар гунигаа дарахын тулд ролерболоор улам илүү шаргуу хичээллэх болсон байж. Бүгдээрээ тэрнийг үл тоож чи чадахгүй гэж хэлж байсан ч ээжийнхээ үгийг санаж Уилл тасралтгүй хичээсээр байж. Ингээд тэр Жетэд томоор мөрөөд гэж гараараа бичсэн пүүзээ харуулдаг. Энэ үг нь Жетэд онцгой сэтгэгдэл төрүүллээ. Оройн Жетийг унтах гэж байтал Main live хийж Уиллийг болон багийнхныг нь бүгдийг нь доошоо хийсэнд Жет ч тэсэлгүй тэрэн лүү холбогдоно. Чамайг гар утсаа ашиглаж чаддаг гэж мэдсэнгүй. Харин чамайг наад шоронгийн тор шиг шүдтэй амаараа ярьж чаддаг аа гэж мэдсэнгүй. Би энэ лигт 5 жил тоглож байна. Аль хэдийн хоёр савартай болсон. Чамд хэдэн савар байдаг вэ? Та худлаа ярихгүй дээ. Наадах чинь удахгүй өөрчлөгдөнө. Манай сүүлийн тоглолтыг хараа биз дээ. Уилл гал нь ассан юм шиг шидсэнийг харсан уу? Арчи араатан шиг байсан. Оливия өөртөө итгэлтэй байсан. Ленни самбарт ноёлж харин Модо багийн жинхэнэ нүүр царай болж чадсан. Өргөснүүд бид дараагийн 8 тоглолтод дараалж ялаад саврыг өөрийн болгоно. Харж байгаарай. Ха, чи чинь солиотой юм байна. Жинхэнэ солиотой зүйл гэвэл чиний толгой дээрээ залгасан хиймэл дэл чинь л байна. Чамд ерөөсөө зохихгүй байна. Тиймээс финалд таарах хүртэл амаа хамхиж яв. Гарлаа. Жетийн энэ өөртөө итгэлтэй байдал хотыг бүхэлд нь сэргээжээ. Маргааш нь Жетийг ирэхэд багийнх нь уур амьсгал тэс өөр болсон байна. Жет өөрсдийг нь олонний өмнө магтсанд багийнхан нь баярлжээ. Жет ч багийнхнаасаа уучлал гуйгаад өмнө нь бүхнийг ганцаараа хийх гэж оролдож бусдыг үл тоодог байснаа хүлээгээд цаашид бүхнийг Денис дасгалжуулагчийн хэлснээр хийж явахаар шийдсэн гэдгээ хэлдэг. Тэгсэн Денис дасгалжуулагч баярлаад эргээд өөртөө итгэлтэй боллоо. За тэгээд Дэни багийнхандаа зөвлөгөө өгч эхэлнэ. Ингээд Арчиг багийнхнаа охидууд шигээ бодож хамгаалж байхыг сануулдаг. Харин Лени 10 жилийн хугацаанд 10 багт тоглож өөртөө итгэлгүй болсон байлаа. Тиймээс баг нь ямар ч үед арыг нь даана гэж тэрнийг зоригжуулдаг. Бас Оливияг сошиалын донтолтоос нь чөлөөлөхийн тулд утсыг нь хурааж авлаа. Драфтын номер 1 болж байсан Оливияг өөрөөс нь өөр зогсоож чадах хэн ч байхгүй гэдгийг Денис тэрэнд сануулдаг. За харин Жет бөмбөгөө багийнхандаа дамжуулж сурах ёстой байлаа. Тэр амьдралдаа хэзээ ч бусдаа дамжуулж байгаагүй учраас үүнд дасахад амаргүй байна. Виллийн хувьд өөрөөсөө хэд дахин том өрсөлдөгчийн өдөөс асуудалгүй довтолж сурах ёстой боллоо. За ингээд тэдний тоглолт аажмаар жигдэрч тоглолтууддаа ч ялалт байгуулан хүснэгтийн байрлалаа ахиулж эхэлнэ. Үүнийгээ дагаад өргөснүүд баг ч хотынхоо иргэддээ улам ойртон дотносцгооно. At the top, 'cause I'm taller than the whole. He's a thirst trap, Chuck! Turn around, Chuck! За ингээд тэд топ 4-т багтаж баг нь плей-оффд орох эрхээ авлаа. Дараа нь тэд плей-оффын өмнөх хүлээн авалтад оролцоцгооно. Тэгсэн энэ үеэр багийн эзэн Фло Жетийг дуудаад багаа амжилттай байгаад дээр нь өөр хот руу зарахаар шийдсэн гэдгээ хэлж шинэ эзэд нь Жетийг багтаа үлдээхийг хүсэхгүй байгаа гэдгийг дуулгана. Та хэд тэгээд одоо эртхэн хожигдоод хувцас солих өрөөгөө суллаж өгөөрэй. Чи ч аварга авч чадалгүй зодог тайлах нь дээ. Тэгсэн Уилл тэдний яриаг санамсаргүй сонсчээ. Тэгээд энэ талаар багийнхандаа хэлье гэсэн ч чухал тоглолт хүлээж байгаа учраас тоглолтын дараа хэлье гэж Жет зүтгэдэг. Хагас шигшээд тэд Жихүүдс багийн эсрэг айлын талбай дээр тоглох ёстой болсон байна. Ингээд шүгэл дуугарахад өргөснүүд багийнхан ч мөсөн талбай дээр тэмцэлдэж эхэлнэ. Тэгсэн сэтгэл нь үймэрсэн Жет багийнхнаа талбай дээр алдаа гаргах бүрд загнаж дарамтласанд багийнхан нь өөрсөддөө улам итгэлгүй болж эхэлцгээлээ. Эхний хоёр үе дууссаны дараа Уилл багийнхандаа үнэнийг хэлэхийг хүссэн ч Жет тоглолтын дараа гээд халгаасангүй. Тэгээд сүүлийн үе болоход Жет өөрөө хүртэл довтолгоонуудаа алдсанд эсрэг багийнхан улам өөртөө итгэлтэй болж эхэлцгээнэ. Ингээд өргөснүүд баг дөрөвдүгээр үеийн төгсгөл хэсэгт 12 оноо дутуу болж ирэхэд Денис ч шууд завсарлах захиаллаа. Тэгсэн Уилл ч тэсэлгүй багийнхандаа үнэнээ хэлж энэ баг өөр хот руу зарагдаж байгаа. Бас тэдний хэн нь ч энэ багт үргэлжлүүлээ тоглохгүй гэдгийг хэлдэг. Бусд нь ч энэ мэдээг цочирдож хүлээж авцгаана. Тэгсэн энэ үеэр өөрийг нь чи хэзээ ч цом авч чадахгүй байсаар зодог тайлна гэж хэлсэн багийн эзний үг Жетийн санаанд орсонд тэр уурандаа бөмбөгөө зөвхөн надад өг гэж тушаагаад талбайд гарлаа. Тэгээд шууд Арчигаас бөмбөгийг нь булааж аваад эхний довтолгоог өөрөө хийнэ. Тэгээд Жет зөвхөн өөрөө тоглодог хуучин аргаараа довтолсонд багийнх нь оноо нэмэгдсэн ч багийнх нь тоглолт урдынхаас муудлаа. Тэгсэн ч Жет улайран дайрсаар эцсийн мөчид баг нь нэг онооны дутуу болж ирдэг. Энэ үеэр Арчи Уилл хоёр багийн ажиллагаагаар сул гарч Уилл хожлын оноог авах гэж байтал Жет үсэрч ирээд Уиллийг доош унагаж өөрөө бөмбөгийг авч голдсноор баг нь ялалт байгуулдаг. Тоглолтын дараа Жет ялсандаа баяртай байсан ч хувцас солих өрөөний уур амьсгал муу болжээ. Би таныг биширдэг байсан. Өнөөдрийг хүртэл. Хэдийгээр тэд финалд тоглох нь тодорхой болсон ч баг нь зарагдах болсонд бүгдээрээ урам муутай байлаа. Маргааш нь Уиллийг дүүргийнхээ талбай дээр ирэхэд урдынхаас ялгаатай нь жижиг биетэй амьтад роллербол тоглож эхэлсэн байна. Гриз ч амьтдыг жижиг том гэж ялгахаа больжээ. Тэгсэн энэ үеэр Жет ирээд уучлал гуйлаа. Би ялахыг хүссэн. Би цом өргөж агуу тоглогчдын нэг болохыг хүссэн. Гэтэл Фло намайг үеэ өнгөрөөсөн гэж хэлэхэд би өөрийгөө хянаж чадахаа больсон. Учир нь зүрхнийхээ гүнд тэрний үнэн байх вэ гэхээс би айсан. Тэгээд би сандарсан. Би та нарт их муухай хандсан. Намайг үнэхээр уучлаарай. Би цом л өргөж ивэл яаж авах нь хамаагүй гэж боддог байсан. Гэхдээ сайн бодвол тийм биш бололтой. Ингээд Жеттэй эвлэрсэн Уилл тэрнийг дагуулад багийнхаа бусад тоглогчдыг нэг нэгээр нь цуглуулж эхэллээ. Баг нь эргээд цугласанд тэд бүгд баяртай байцгаана. Ингээд финалийн тоглолт эхлэхэд тэд Магма багийн талбай дээр тоглохоор явж очлоо. Өргөснүүд багийн фэнүүд дор бүрнээ багаа тултал дэмжицгээнэ. Тайлбарлагчид ч энэ тоглолтоор Main Jade хоёрын хэн нь илүү агуу тоглогч гэдгээ үзэж тэр хоёрын хэн нь GOAT вэ гэдгийг шийднэ гэж онцлон ярьцгаана. За ингээд тоглолт эхэллээ. Main тоглолтын эхнээс л хатуу ширүүн тоглолт үзүүлдэг. Хариуд нь өргөснүүд илүү багийн тоглолт үзүүлж бие биедээ дамжуулцгааж байлаа. Anyone's game. Тэгсэн хоёрдугаар үеийн дундуур Уилл бөмбөг таслаад хурдан довтолгоонд ороход тэрнийг гүйцээгүйдээ шатсан Мэйн нуруу руу нь хүчтэй цохисон ч Джейд тэрний урдуур орж цохиулаад газарт уналаа. Тэгээд тэр босч ирэх гэсэн ч хөл нь гэмтжээ. Завсарлагаагаар эмч үзээд тэрнийг дахиж тоглолтод орж болохгүй гэдгийг санууллаа. Ингээд үлдсэн хоёр үеийг тэд Джейдгүйгээр тоглох ёстой болно. Уилл, чи энд буруугүй. Даанч миний тоглолт ингээд дуусчих шиг боллоо. Бид Джейдгүйгээр ялж чадахгүй шүү дээ. Одоо яах вэ? Манай багийн бидний үндэс гүн гэдэг үгс зүгээр нэг хоосон үг биш ээ. Энэ хотын хувьд энэ бол амьдралын философи. Ээж минь надад томоор мөрөөд гэж хэлдэг байсан. Харин Вайнландчуудын хувьд савар цомыг хотдоо аваачихаас илүү том мөрөөдөл гэж үгүй. Энэ тоглолт өргөснүүд багийн хамгийн сүүлийн тоглолт байж магадгүй. Тийм учраас бид нар бууж өгөх ёсгүй. Тийм ээ. Томоор мөрөөдцгөөе. За, ингээд тоглолт эхлэхэд Джед сувагт аягтай талбайд гарлаа. Тэрнийг харсан фэнүүд нь бүгдээрээ "Джед, Джед" гэж угуйцгаана. Ингээд 3 дугаар үе эхлэхэд Уиллээр удирдуулсан өргөснүүд баг багийн тоглолтоо үргэлжлүүлж Магма багтай дээр дороо орон тоглоно. Багаар тоглох тусам өргөснүүд багийнхан урам зоригтой болж байлаа. Ингээд нэг довтолгооны үеэр Оливия Мэйнийг палкад болгож олныг гайхшруулдаг. Уралсан Мэйн ч хөгжөөн дэмжигчдээ уриалж талбай бүхэлдээ оволзож эхэллээ. Ингээд Уиллийг довтлох үеэр Мэйн зориуд хүчтэй алдаа гаргаж Уиллийг унagaасанд Уиллийг өмөөрсөн багийнхан нь нөгөө багийнхантай барьцалдаж авцгаана. Ингээд Арчи Уиллийг өмөөрч Мэйнийг мөргөснөөр техникийн алдаагаар торгуулаад талбайг чөлөөллөө. Үүний улмаас тэд нэг бол тав дахь тоглогчийг талбайд гаргах, а эсвэл ялалтыг эсрэг багт өгөх сонголттой тулдаг. Тиймээс уралсан Джет босч ирээд талбайд гарахаар шийднэ. Дасгалжуулагч тэрнийг болиулах гэсэн ч Джет "Би жүжиглэсэн юм аа. Хөл зүгээр" гээд тоглохоор боллоо. Тоглолт дуусахад 20 секунд дутуу байхад тэд хоёр оноогоор хожигдож байлаа. Жетийг талбайд гарсныг харсан Мэйн бүх хүчээрээ тэрнийг хамгаалахыг багийнхандаа тушаана. One, two more! Will! Ингээд сүүлийн шидэлт амжилттай болсонд өргөснүүд баг ялалт байгуулж анх удаагаа савар цомын эзэн болцоож хөгжөөн дэмжигчид нь бүгдээрээ хагартлан баярлацгаадаг. Уилл, Джет, бид аваргууд боллоо. Тэглээ. Чиний ээж нь зөв байсан бололтой. Би хөлөө мэдрэхгүй байна. Гэхдээ аварга болсон юм чинь тэр хамаагүй. Энэ үеэр багийн эзэн Фло тэдэн дээр ирсэн ч Джет Арчигийн хоёр охинд тушаал өгч Флог хөөгөөд явуулдаг. Ингээд өргөснүүд баг хамтдаа савар цомыг өргөж түүхэнд нэрээ үлдээж Вайнланд хот бүхэлдээ баяр хөөрт автлаа. Тэднийг цомоо хотдоо авчрахад хот бүхэлдээ төв талбайдаа цуглжээ. Би жаахан байхдаа Жетийн тоглохыг хараад ээждээ би Жет шиг болно гэж хэлж байсан. Гайхалтай нь миний ээж надад итгэсэн. Хэдийгээр ээж минь энд надтай хамт байж чадаагүй ч Вайнланд хотынхан минь надтай хамт байна. Та нар үргэлж миний арыг дааж байсан. Надад урам зориг өгсөн. Тиймээс бид та нарт савар цомыг авчирлаа. Хэдийгээр өргөс баг энэ хотоор овоглохоо больсон ч энэ цом үүрд Вайнланд хотынх. Вайнланд хот үүрд аваргууд. Гэхдээ надад нэг хэлэх үг байна. Өргөснүүд баг энэ хотод үлднэ. Яагаад гэвэл Модо одоо багийн эзэн болсон. Учир нь мань Модо багийн шинэ эзэнтэй мөрийтэй тоглоод багийг эзэмших эрхийг нь авчихсан байжээ. Ингээд бүгдээрээ баярлан бүжиглэлдсэнээр кино маань конец фильма. За, энд хүрээд 300K special-д зориулсан энэ галзуу бүтээлийн тайлбар маань дууслаа. Яахын аргагүй л галзуу бүтээл байлаа гэж муу бороод нь бодогдож байна. Тэгэхээр энэ киногоор далимдуулаад та нартай хэлэх гэсэн санааг минь ойлгосон гэж найдаж байгаа шүү. Та нар бол бүгдээрээ go to шүү. Тэгэхээр манайхан том мөрөөдөөд мөрөөдлийнхөө төлөө тууштайгаар яваарай гэж хэдэн бороонууд нь захиж байгаа юм шүү. Тэгэхээр энэ удаагийн дугаарын маань хамтрагчаар цэвэр шоколадын шүмэг шаржигнан бутрах жигнэмгийн төгс цогцол Үлкэр бискрим хамтран ажиллалаа. Найзтайгаа хуваалцвал илүү галзуу амтагдах Үлкэр бискримийг та нар маань тэгээд дураараа амталцгаагаарай. Үлкэр бискрим. Та нар маань тэгээд саба дараагүй бол саба, дарцсан бол лайк дарахтал болоо явчихж байгаа юм. Хэдүүлээ тэгээд дараагийн бас нэгэн галзуу киноны тайлбараар удахгүй уулзнаа. Эцэст нь хэлэхэд бид улам олуула болсоор.